Тэгэхээр 20 гаруй жилийн өмнө хүүхэд байхдаа эх орноо орхиж гарсан монгол залуу дэлхийн 18 улсаар аялаад өнгөрсөн 7 хоногт эх орондоо ирсэн байна. Тэрээр эхнэр 3 хүүхдийнхээ хамт эх орондоо сууршиж амьдрахаар ирсэн байна. Энэ залууг Чингүн Жов гэдэг 35 настай. Одоогоос 25 жилийн өмнө 12 настайдаа гэр бүлээрээ Герман улсад амьдрахаар нутгаасаа гарсан байна. Тус улсад найруулагч мэрэгжил эзэмшин нутгийн бүсгүйтэй гэр бүл болжээ. Одоо тэд 3 хүүхдийн аав ээж. Германд хичнээн жил амьдэрсэн. Одоо Германд 20 хэдэн жил болж байна. Багдаа очсон. Тэгээд тэнд одоо 20 хэдэн жил болж байна. Эргээд нутагтаа ирэх юм ямар байна? Хансан байна Оо уу? тий одоо ингээд биднээс чи одоо Германд одоо бүх юм дуусгаал бүх байр эднэрийг хүлээл гэж өгөөл тэгээд одоо энэ манай байшин манай гэр тэгээд одоо энэ тэгээд ажилд хөлмөрлөн дөө. Тэгээд мөнгө олоод тэгээд амьдрахыг бодно да. Ямар ажил мэргэжилтэй вэ? Германд юу хийдэг вэ? Би кино найруулагч, сэтгүүлч гэсэн тийм мэргэжилтэй. Одоо хүүхдүүд нь хэдээс хэд настай вэ? Манай том нь одоо 7 настай юм. Дундх нь 4 настай одоо 5 хүрэх гэж байгаа юм. Тэгээ баг нь одоо ой 3 сар. Сая замын явц Будапестэд ой хүрсэн. Тэгээ тэнд баярлаад. Тэсүүд тэнд гэлээд. Хитэд танилцаж яваа хүүхдүүд байна. Тий. За, ер нь замд бас ямар нөхцөл, ямар улстай улсаар дайрж өнгөрөв. Ингээд хөгжлийн үед улсаа харьцуулаад давж үзвэл одоо харахад ямар байна? Манай улс бол үнэхээр яг одоо яг энэ үгийг хэлэхэд бол манайд бол дутагдaltaй юмнууд бол зөндөл байна л да. Одоо зам гэхэд л те. Хамгийн гоё надад бол хамгийн сайхан таалагдж байгаа юм нь Монгол хүн болооч тэр нутагтаа орж хамгийн их чөлөөтэй байдал яг мэдэгдэж байна. Одоо бусад улсыг харьцуулаад үзэхэд бол энд бол хүмүүс бол жинхэнэ эрх чөлөөтэй амьдарч болох тийм боломж бол ууланд байна. Хүмүүс тэрийг яаж өөрсдөө зөв ашиглах уу, яах уу гэхэд тэрэн дээр бол яг маргаж болно байх. Гэхдээ ерөнхийд байдал бол Монгол улс бол үнэхээр харьцуулаад үзэхэд бол одоо Төв Азийн улс орнууд байна уу, эсвэл бусад одоо Кавказын улс байна уу харьцуулж үзэхэд бол үнэхээр их чөлөөтэй амьдарч болох орн байна. Таны машины тухай одоо энэ аяллаа машин ойролцоогоор хэдтэй авах уу гадаад? Энэ чинь тэгэл 500 мянгаас авахуулаад 500 мянга хүртэл байдаг машинууд шүү. Тэгээ яг би энэ хуучин машин авсан, дизель машин хаач очсон гэсэн эвдэрхэд тэгээ хүмүүс засаад янзлж болно гэдэг тийм учраас энэ хуучин машин авсан. Тэгээд найдвартай Германы сайн чанарын машин байна. Тэгээд сайн анд ганц ч удаа том эвдэл гараагүй, эдэн янзын дугуй муугүй гэсэн тийм асуудал гараагүй. Тэгээд 25 мянган км яваад илдээд. Тэд Турк, Кавказ, Гүрж, Иран, Киргиз, Оросын холбооны улс гээд нийтдээ 18 улсаар дамжин өнөөдөр улсын нийслэл Улаанбаатарт ирж байгаа нэ. Чингүн Жовын охин 7 настай, баг нь 1 ойтой. Урт Бартат аяллахаа тухай тэд ингэж ярьсан юм аа. Ja, ich würde sagen, nach der Reise weiß ich, dass es halt... Энэ аяллаа дараа бол хаач гэсэн амьдарч болно гэдгийг бол биднээс одоо ойлгосон. Тэгээ одоо ингээд юу байх нь одоо биднээс бол тэгэхэд одоо чөлөөтэй харж үзэн дээ. Тэгээд одоо урагшаал гэж хэлж байна. Neues, ja. Wir haben ganz viele Schlösser gesehen. Нас айгүй олон гоё одоо нэг ордон цай эзэднэр үзсэн. Айгүй маш олон гоё хотуудыг үзсэн. Тэгээ манай бага охины Бүбү гэдэг тэрний төрсөн өдрийг нь бас биднээс баярлсан. Was habt ihr? Bubus Geburtstag gemacht. Чингүн Жовын гэр бүлийн адил дэлхийн өнцөг булан бүрт суугаа Монгол иргэд их нутагта ийхүү эргэн эрхийн өрөөлийг тавья.